За 20 жил өө хан хэнти бол аймгийн Зэнгэр мандал сумын дөх 100 жилийн хойзроос хордон шанцд их насны мөрдийн уралдааны наатлаар Галбаатарын гам хоёрын урдаа хөлөмөр гараад ирсэн дээ. 190 номер томордсон. Өнөө жил за энэ Баянлаг таригцсан хөлөмөр нь биш хаа. За нэг хармар гарч хөтөлсөн шүү өнөөдөр. За 160 номертой хармар гарч ирээ хөтөлсөн байна. 134 алтан дур дурлаж байгаа шүү дээ. За 160 номертой бор холцсон Хэнтэй аймгийн Баян хотог сумын Пүрбаатарын хашир эрдний урдан бороо гэсэн баг энэ номер буруу да. За 165 номертой. За Төв аймгийн Эрдэнэ сумын Нохой Жуийн Мөнхбаатарын урдан хармар байна. Энэ үндэсний үгийн гарын да Нохой Жуийн Мөнхбаатар байна да. Сумын баяр наадандаа бас төрүүлж байсан байх хэвээр да. Энэ их насны номер төрүүлж байсан да. За Нохой Жуийн Мөнхбаатарын урдан хармарыг Нохой Жуийн Довсон Ардан байслагын тааруулсан өнгөн дээр гарч ирсэн байна. За ард нь 260 номертой хээрмэр гараад ирсэн байна. За 24 номертой хүрмөр ороод ирсэн үү? За 24 номертой хүрмөр чинь одоо өчтөр их зарлагдсан номер доо. Хинтээ аймгийн Зэнгэр мандал сумын хужиган багийн сандаг дэржин Эрдэнэ жаргалын урдан хулмар байна. За 24 чинь хулмар гэсэн бүртгэл харагдаж байгаа юм да. За 260 номертой хойрмор аман үзүүн дээр гарч ирсэн байна. За 260 номер гэдэг маань Хэнтэй аймгийн Баян хотог сумын Пүрвийн Хадбаатарын урдан алтармар нь аман үзүүн дээр 24 номер дээр хул гэсэн бүртгэл байх энэ худлаа шүү. За 14 номер чинь Төв аймгийн Эрдэнэ сумын Нэргүн мөнхөтийн урдан алтармар байна. Дөрөв дээр гарч ирсэн байна. За ард нь 69 номертой жижигхэн зээрдмэр гараад ирсэн. За 69 номер. За Төв аймгийн Аргалан сумын гэж Эрдэнэ мөнхийн урдан алтармар явж байна. За 229 номертой хулмар 6 дээр болсон байна. За 229 номертой хулмар Булган аймгийн Сэлэнг сумын Батбаярын Цэндэ Юшин Батбаярын урдан сартай хулмар байна. Аймгийн алдарт байж Батбаярын урдан хулмарыг нийслэлийн алдарч Отгон Мөвөслөгийн харуулсан 6 дээр гарч ирсэн байна. За 144 номертой хээрмэр орж ирсэн. За 144 номер Улаанбаатар хотын гочид дөргийн гэж Бямбадэржийн нэмдэржийн урдан хээрмэр байна. За жаахан үлдсгийг номеруудаа нэг сайн хараа явчаа. Нохой Жуй Мөнхбаатарын урдан хармар хөтөлсөн хэвээрээ байгаа. За 24 номер бол бүртгэл зөрчихсөн доо. Тэр хулмар гэж бүртгэл дээр байгаад байгаа. Энэ дээр бол хүрмөр яваад байгаа. Хинтээ аймгийн Зэнгэр мандлын хужиган багийн байж сандаг дэржин Эрдэнэ жаргалын хул гэсэн байна. За Зэнгэр мандлын нугаар үгийн сандгийн магнаа сэрэнгийн хүрэн гэсэн мөрөд харагдаж байгаа зүйл номероо сольсон байж магадгүй юм. За 39 номертой халтармар орж ирсэн байна. За энэ Зоригтын ирээдүгийн урд ээрмэр байна. Улаанбаатар хотын Багнуур дүүргийн Зоригтын ирээдүгийн урд халтармар байна. 127 номертой хармар наагур нь орж ирсэн. За 127 номертой халтармар Төв аймгийн Эрдэнэ сумын байж Инхтрийн урд халтармарыг Намсрын золзын ойслогийн даруулсан гарч ирсэн байна. За Туваан алдартын байж ухаан Намсрын золзын явж чаа. За 127 номер 0.9 номертой хулмар дээр дунд орж ирж байна. За энэ Монгол улсын алдарт байж. За энэ нөгөө Чимдэржин ганцэргийн хулмар нөхтө хоёр хүүхэд номероос номордож харж байсан. Монгол улсын тод монлоо байж Аранга аймгийн Ихтэмэр сумын Чимдэржин ганцэргийн хулмар дээр дунд явчлаа. Өөрийнх нь унган дамхтай урдан хулмар гарч ирсэн байна. За 210 номертой хөх хурмар араас орж ирж байна. За энэ аймгийн алдарт Хинтээ аймгийн Зэнгэр мандал сумын Сандгийн Батмагнагийн урдан хурмар гарч ирсэн байна. За номерууд сайхан зөрүүлцгээс юм байна да. Хүүхдүүд нь бол за 100 за дамхтай хармар орж ирсэн. 107 номертой хармар энэ дунд гараад ирлээ байна. За Гамболдын бат гэсэн урдан алтар мөр байна. За өнөө жилийн Баян жаргалан сумын түрүү 17 номертой хээрмэр гараад ирсэн үү? За Монгол улсын алдартай сусрын мөнгөтэй унган дамхтай дээр Инколдын инхтрийн урдан 2 метр голд яваад байгаа харагдаж байна. Өнөө жилийн Төв аймгийн Баян жаргалан сумын баяр наадмын түр урдан хээрмэр Монгол улсын алдартай сусрын мөнгөтэй унган дамхтай энэ Зоригт Баатарын тэнгисийн хээр гэдэг мөр нь байж таарах бах. За хоёр ч хээрмэр мордуулсан да. Баатарын инквери нэр дээр Хэнтэй аймгийн жаргалтан сумын Баатарын инквери урдан хээрмэр гэж өөрийнх нь унган дамхтай урдан хээрмэр. Чимдэрчин ганцэргийн урдан хулмар чинь 6 дээр болчиж байна. 174 номертой хээрмэр хойноос орж исэн байна. За 174 номер 174 номер. За энэ Завхан аймгийн Завхан мандал сумын байж Дамбагийн бүрдэрчийн урдан хээрмэрийг сайн баярын ган аймгийн ажиллагааны даруулсан энэ дунд орж ирсэн байна. За Төв аймгийн Лүн сумын байж Батчиргалын Батцэнгэлийн урдан хээрмэр орж ирж байна да. Аранга аймгийн 2023 оны улсын бүсийн уралдаан 100 жилийнх нь ойд 6 алсан урдан хээрмэрийг Монгол улсын алдарт байж Галсангийн Мулбаатар байсан. За өчигдөр мөн чих зарлагдаж уралцгаасан да. Тэгээд айраг бол аваагүй байгаа. Сонгон дунд таслын мөрдийн уралдаан төрийн хурдан хуулуураа найрагдсан байх хэвээр Галсангийн Мулбаатар энэ дээрээс өчигдөр 2 6 алчихсан. Өнөөдөр урдан хээрмэр нэг 13 дээр гарч ирсэн урагшилж байна. За 174 номертой Завхан аймгийн Завхан мандал сумын Дамбагийн бүрдэрчийн урдан хээрмэрийг сайн мэрийн ган авиг ийсэн урд нь явж байна. 291 номертой хөгмөр орж ирсэн байна. За 291 номертой хөх бормор бол Хэнтэй аймгийн Дэлгэр хаан сумын гэж Алтан гэрлийн мөнгөний урдан бор алдсан байна. Өчигдөр соёолын ээр мөн чих оролцсон да. Хойноос туулж оролцсоор гад. За Батчиргалын Батцэнгэлийн хурдан хээрмэр халтар мөрөнд орж нөгөө халтар мөрөнд орж ирсэн байна да. За хоёр хээрмэр мөрдүүлсэн байгаа. Энэ халтар мөрөнд 16 талаар гарч ирсэн харагдаж байна. Мөн Монгол улсын алдарт Галсангийн Молдовт урьдчилан даруулсан хурдан хээрмэр урагшилчихсан. За Баян жаргалан сумын дөрөв хурдан хээрмэр урд нь явж байна. 17 номертой хээрмэр. За 117 номертой том хээрмэр орж ирсэн. Жандам томхтой дугар сүрэнгийн хурдан хээрмэр ухаан мөн дуралдаанч галын энэ дээрс мордсон Монгол улсын алдарт байж Галсангийн Молдовт энэ хурдан хээрмэр угаа Улаанбаатарын хан улдрын гэж Батмөнхийн дугар сүрэнгийн шар хээрмэр орж ирсэн. За Галсангийн Молдотрын 2 мөр гарч ирсэн. За Бэндэрягийн Батснагийн хурдан хүрээ алзан мөрч энэ дунд дэвжин Монгол улсын тодмонд байж гавьд болчих Сумын сүрэнгийн гаавыг унган тамхтай 2022 оны өвөрн гавь хөтөлсөн улсын бүсийн уралдааны айрагтай Монгол улсын тодмонд байж Сумын сүрэнгийн гаавыг зэгэл алзаа цагных нь төл байх ёстой. Өндөр алзангийн зэгэл алзангийн төл хурдан хүрээ алзан мөрөнд гарч ирсэн байна. За Галсангийн Молдотрын 3 мөрийн зэрэгцээд байгаа харагдаж байна. Урд талд нь дугар сүрэнгийн урдаа хээрмэр за Батсангийн хээрмэр нурагшаа явчихсан. За Сурын мөнгөтийн унган хурдан хээрмэр 17 номертой Инхтрийн хурдан хээрмэрийн голд яваад байгаа харагдаж байна. Инх болдын Инхтрийн хурдан хээрмэр өнөө жилийн Баян-Жаргалан сумын түрүү хурдан хээрмэр байгаа. За ард талын тэр нүдтэй дөрвөлжин тамгатай өрөн мөрний номер хэд вэ? 130. За 138 номертой зээрдмэр орж исэн байна. За 138 ч байхгүй дээ. За 132 номер. За энэ Төв аймгийн Архас сумын Эрдэнэ хоёрын зээрдмэр байна. За араас 15 номертой зэгэл халзан мөр орж исэн. За 15 номертой зэгэл халзан мөр. За энэ нөгөө Базарагчаагийн сэротын улсын баяр наадамд багадаа тавалчдаг зэгэл халзан мөр баг мөн дөө. Даагс нагдаад байгаа 2020 оны улсын баяр наадамд тавалчдаг зэгэл халзан мөр мөн шим шиг харагдаад байгаа. Монгол улсын алдарт байж Монгол улсын чинь Базарагчаагийн сэротын зэгэл халзан мөр энэ явж байгаа харагдаж байна. За Чимэдэржин ганц зэргийн уян дээр цуг мордож байсан зэгэл халзан мөр мөн дөө. За дугар сүрэнгийн хурдан хээр мөрийн голд яваад байгаа. Монгол улсын алдарт байж Бэндэрягийн Батснагийн хурдан хүрээ халзан мөр энд явж байна. За урд талд нь 229 номертой хулмар ороод ирсэн байна. За энэ Булган аймгийн Сэлэнг сумын Цэндэн вишин Батөрийн хурдан хулмар явж байна. За өнгөний хэдэн мөрөн дээр очиж нэг сайхан жигдрүүлээд таниулж идэ үзэгчтэй. За 248 номертой хээр мөрийн голд явж байгаа. Цагаан авсан тамгатай. За 248 номертой хээр мөр чинь за Улаанбаатар хотын Багнуур дөрвөн хойч Батнасангийн Батсрангийн урд хээрмэр байна. Өчигдөр цагаан азар мөн ч их зарлагдаж уралдсан да. 2017 оны улсын баяр наадмын даагны уралдаанд төрүүлсэн Батнасангийн Нямсрангийн үеийн төрөний төрсөндөө Батнасангийн Батсрангийн урдан хээрмэр энд гараад ирсэн уралдаж байна. Өчигдөр цагаан азар Монгол улсын манлай байж Бандагийн баяр сайхан унган давгтай цагаан азар нэг зарлагдаж уралдаж байсан да. За 39 номертой халтар мөр хөтлөөд эхэлсэн байна өнөөдрийн уралдааныг. За энэ Улаанбаатар хотын Багнуур дөрвөн хойч зоригт ирээдүгийн урд хээрмэрийг Санжаа дөржийн үүр цай гойслогын даруус өнгөн дээр гараад ирсэн байна. За ард дээр нь цагаан авсан тамгатай энэ Батсайхны бүрөө өчрийн зээлбэр байлгүй дээ. Монгол улсын тод манлай байж Дашцүгийн ногдоржийн унган тамгатай хурдан зээлбэр аман үзэн дээр гарч ирсэн байна. За 210 номертой бор мөрөнд орж ирсэн байна. За 210 номертой Хинтэн аймгийн зэнгэр мөндлөний Сандгийн Батмагнагийн хурдан бор мөр байна. За бор мөр нь биш шүү. Хинтэн аймгийн зэнгэр мөндлөний байж Батмагнын Чингис Баатарын хурдан бор мөр байна. 2 мөр мөрдүүлсэн юм байна. Номероос хэлсэн байна да хүүхдүүд. Зэнгэр мандлын Батмагнаа хурдан бор мөр. Батмагнаа Чингис Баатар ойслогын хариулж байгаа хурдан бор мөр 4 дээр. За 19 номертой хулмөр нь 3 дээр энэ Монгол улсын тод манлай Чимэдэржин ганц зэргийн хурдан хулмөр байна. Хоёр хүүхэд номероо бас гарцаа авахаас хэлсэн байна да. Тэр сэр удначингийн хурдан цаг зэгэл алзан мортой номероос хэлсэн харагдаж байна. За Батмагнаа хурдан Чингис Баатарын Батмагнагийн хурдан бор мөр нь 4 дээр. За Монгол улсын алдар дэж Галсангийн Молдотрын уйсан уралдаан чгалын үеч Батчаргалын Батсангийн хурдан хээрмэр нь 5 дээр юм байна. За 24 ч номер нь зөрөөд байгаа шүү дээ. Хулмөрний номер байгаад байгаа бүртгэл дээр бол за 24 номертой Хинтэн аймгийн зэнгэр өмнө сандаг дэрж Эрдэнэ жаргалын хул гэсэн бүртгэл яваад байгаа харагдаж байсан. За ард нь 24 номертой 6 дээр ингээ сандаг дэрж Эрдэнэ жаргалын хүр мөрний юм бол удаа. За урд нь Батчаргалын Батсангийн урд хээрмэр явчихсан. Монгол улсын тодмол Чимдэржин ганц зэргийн хулмөр явсан. За 248 номертой Улаанбаатар хотын Багнуур дүүргийн үеч Батнасангийн Батсрангийн урд хээрмэр явж байна. Улсын ордочин Лувсан жамцын Батнасангийн хүү Батсрангийн урд хээрмэр явж байна. За ард талд нь 117 номертой Улаанбаатар хотын хангул дүүргийн үеч Дагварс Батүнхийн дугуйсрангийн урд хээрмэр явж байна. За 174 номертой Чамжин намхтай хээрмэр чи харь юу лээ. За 174 номертой хээрмэр хойноос орж ирсэн байна. Энэ Завхан аймгийн Завхан мандсан байж Дамын бүрдүрчийн урд хээрмэрийг сайн баярын ган аймаг ойслогын даруус орж ирсэн байна. Бачаргалын Батсангийн халтар мөрөн энд явж байна. Хээрмэр нь өнгөний эдтэй явчихсан. За 173 номертой бор мөр бол Завхан аймгийн шилүүстэй сумын байж Жаргал сайхны Дамчаагийн хурдан буурлмөр явж байна. За энэ Төв аймгийн сэргэлэн сумын ерөнхий боловсролын сургуулийн хувьд айрагчид ирсэн хурдан буурлмөр чи энэ явж байгаа юм байна. За сэрүүд ночингийн зэгэл алзан мөр энэ дунд явж байна. 17 номертой хээрмэр ороод ирсэн. За 17 номертой хээрмэр чинь нөгөө Инхтрийн урдын хээрмэр бай тааранда энэ жаргалангийн сумын баяр наадманд төрүүлсэн урдын хээрмэр. За ам үзүүлсэн ононгой адууны урд нь зээр талцсан мөрөөс ирсэн харагдж байсан да өнөөдөр. За 04 номертой хонгор мөрийн дуулж байгаа Максрын мэлгүүний урдын хонгор мөр байна. Өчигдөр хэр алзан соёлонгой айрагдуулсан шүү дээ. Зээр талцсан шүд зээр шүтлэн бол шүтлэнгийн урлаа нэг хотгож уралдаад байсан. За Максрын мэлгүүний зэнкэр Хэнтэн аймгийн зэнкэр мөнсөн хуучин маг гэж Максрын бэлгүүний урдаа хонгормор нүүрэнтэй урдад хайргацсан сумын барин наадмын хоёр харигтай түмэн нэг голд явж байна. За 256 номертой хулмөр чинь нөгөө Төв аймгийн сэргэлэн сумын Дам дэржагийн сэдэн судмын урдаа хулмөр явж байна. За 185 номертой хүрмөр урд талд нь явж байна. Сэрд нучингийн зэгэл алдсан мөр урд талд нь явж байгаа. За 185 номертой сайхан зээрдмөрний чинь За 185 номер. За Хинтээ аймгийн Зэнгэр мандсан Хужихмагийн ууж Шүрэн чулууны жамбалжамцын хөрөмөрийг Төмөр Баатрын шин төрөө яслагын даруус энэ дунд гарч ирсэн байна. Урд талд нь өнөөжлийн Баянжиргалан сумын баяр наадмын түрүү Инх болдын инхтрийн урдаа эрмэр түүний урд Сэр Одночингийн урдан зэглэмөр байгаа. За урд талд нь 132 номертой хүрмөр гараад ирсэн хийн дээр ганцаар яваад байгаа. За энэ хүрмөр Төв аймгийн аргуулсан юм гэж Эрдэнэ хоёрын зээрдмөр байна. За өнгөний 3 мөр бөөн дүүхэн ард нь 11 мөр ингээд эгэн чигсэн яваад гаргаж байна. Энэ бол ингээд 15 дээр явж байгаа 132 номертой Төв аймгийн аргуулсан юм гэж Эрдэнэ хоёрын хүрмөр байна. За урагшлаа да тийм ээ. За инх болдын инхтрийн урдаа эрмэр энэ дунд явж байгаа. 04 номертой Максрын мэлгүүний урдаа хонгормор Хинтээ аймгийн Зэгэр мандсан Хужихмагийн ууж Максрын мэлгүүний урдан хонгормор явж байгаа. Цэрэн дундаггаа одоо зэхүүгийн. За дугар сүрэнгийн Батүмхийн дугар сүрэнгийн урдаа эрмэр энэ дунд явж байна. Галсангийн бол дотроо энэ эрмэр. За байраараа бол 3 6 9 10 11 12 13 14 дээр бол дугар сүрэнгийн урдаа эрмэр явж байгаа юм байна. За Бэндэрягийн Бацнагийн хүрмөр нь 14 дээр юм байна. За 229 номертой хулмөр энэ дунд явж байгаа. За 229 номертой хулмөр нь Булган аймгийн Сэлэнг сумын ууж Цэнд дэвшин Батүрийн урдан хулмөр явж байна. За 127 номертой хармар урд талд нь яваад байгаа. За энэ Төв аймгийн Эрдэнэ сумын ууж Инхтрийн урдаа алтар мөрийг аймгийн алдарт биш Намсрын цолцоо өсөгийн орсон дунд явж байна. За хулмөр чинь зөв тийшээ гарах гээд байгаа мөр юм шүү. За Чимэдэрчин ганцэргийн урдаа хулмөр энэ голд явж байгаа. За 218 номертой Хинтээ аймгийн Зэнгэр мандал сумын ууж Батмагнан Чингис Баатрын хурдан бормор явж байна. За нөгөө Сэргэлэн суманд Төв аймгийн Сэргэлэн суманд харагддаг хурдан буурлмор энэ голд явж байна. За урд талд нь 174 номертой алтар мөр. За 117 номертой дугар сүрэнгийн урдаа эрмэр наа талаараа юм байна. За 174 номертой Улаанбаатар хотын Завхан аймгийн Завхан мандал сумын гож Дамбагийн бүрүүдэрчийн урдаа алтар мөрийг сайн бэрийн ган аймгийн суманд дээр голд явж байна. За өнгөний эд мөрөн дээр очиж доо Батмөнхийн Батсрынгийн урдаа хэр мөр энэ голд явж байна. Энэ эд мөрний бөөн мөрний өнгөн дээр. За 19 номертой Чимэдэрчин ганцэргийн урдаа хулмөр чи үлдчихлээ дээ. Тодон манлаа байж Аранга аймгийн их төмөр сумын Чимэдэрчин ганцэргийн урдаа хулмөр үлдчихлээ. За 39 номертой Нохой Жуй Мөнхбаатарын урдаа армар чи хөдөлсөн хэвээр юм байна. Өнгөн дээрээ байна. За 065 номертой Монгол улсын манлай байж Бат сайхны бүрүү өчрийн урдан зээрдмөр байна. За 2 өдрийн уралдаан ихэл зарлагдаж оролдож байгаа Монгол улсын манлай байж Бат сайхны бүрүү өчрийн үйсэн Дэлгэрийн буян дөгтгийн урдан зээр залцсан мөрөн нам үзүүн дээр байгаа. Дэлгэрийн буян дөгтгийн үеэн дээрээс одоо 2 зээрдмөр мордсон доо. За энэ бол Монгол улсын манлай байж Бат сайхны бүрүү өчрийн үйсэн Дэлгэрийн буян дөгтгийн урдан зээр залцсан мөр ам үзүүн дээр байна. Хинтээ аймгийн Зэнгэр мандсан Нугааругийн байж Дэлгэрийн буян дөгтгийн урдан зээрлсэн мөр ам үзүүн дээр өнгөн дээр Нохой Жуй Мөнхбаатарын урдан хармар яваад байгаа. 39 номертой мордсон Төв аймгийн Эрдэнэ сумын байж Нохой Жуй Мөнхбаатарын урдан хармар хөтөлсөн хэвээр байгаа. За 39 номер өдөө за хээрмэр нөтлөд өгсөн юм байна шүү дээ. Энэ Улаанбаатар хотын баглуур дүүргийн байж Зоригтын ирээдүгийн урдан хээрмэр Санжаа дэржийн үүр цайхан өйсөн урдан хээрмэр нөтлөд өгсөн байна. За ам үзүүн дээр бол 65 номертой Бат сайхны бүр өчрөө өйсөн Дэлгэрийн буян дөгтгийн урдан зээрлсэн мөр байгаа. За 3 мөрний номер шил зөрөөд байгаа шүү дээ. 24 номер дээр хул мөрний бүртгэл байгаа даа. Энэ бол Хинтээ аймгийн Зэнгэр мандсан Хужихмагийн Самдагларжийн Эрдэнэ жаргалын хул гэсэн байгаа даа. Өсгийцгээ хөрмөр яваад байгаа. За 4 дээр нь Төв аймгийн Лүн сумын байж Батчиргалын Бацангийн урдын халтар мөр явж байгаа. 2023 оны Төв аймгийн Аранга аймгийн дүг 100 жилийн баяр наадмын их насны мөрдийн уралдаанд 6-аас урд өмнөх байгаа. За ард нь 117 номертой Улаанбаатар хотын хан уул дүүргийн байж Батмөнхийн дугар сүрэнгийн урдан шар эрмэр яваад байгаа. За уралдаан чагалын 2 эрмэр бол ингээд 4 5 дээр яваад байгаа харагдаж байна. За 6 дээр нь бол 174 номертой Завхны урдын эрмэр орж ирсэн байна. Завхан аймгийн Завхан мандал сумын байж Дамбагийн бүрүүдэрчийн урдын эрмэр явж байгаа. 6 дээр. За 7 дээр нь Нохой Жуй Мөнхбаатарын эрмэр үү. За биш нөө Батсангийн урдаа алтар мөр орж ирсэн байна. 89 номертой Батчиргалын Батсангийн урдаа алтар мөр энэ 7 дээр орж ирсэн байна. За 173 номертой Завхан аймгийн шилүүстэй сумын байж Жаргал сайхны Дамчоогийн урдан буурмар Төв аймгийн Сэргэлэн сумын баяр наадманд 2 хоногийн өмнө аригчгаад энд 8 дээр гарч ирсэн байна. За цаатлаар нь 101 номертой Монгол улсын алдарт байж Бэндэрягийн Бацнагийн урдан хүр хаалзмар гарч ирсэн байна. За 004 номертой Максрын мэлгүүний хонгормор орж иж байна энэ дунд. За Максрын мэлгүүний хонгормор бол 9 дээр орж иж байна. За 10 дээр хэд вэ? За 127 номер руу Нохой Жуй Мөнхбаатарын хармар чи яасан юм бол доо. За энэ Инхтрийн урдаа алтар мөр энэ явж байна. Намсрын золзойг байсан Инхтрийн урдаа хармар энэ дунд явж 127 номертой. За урагшлаа 4 8 9 10 11 дээр нь Инхтрийн урдаа хармар явж байна. За 10 дээр нь Максрын мэлгүүний урдаа хонгор морь 9 дээр нь 101 номертой мордсон Монгол улсын алдарт байж Бэндэрягийн Бацнагийн урдан хүр хаалзмар явж байгаа. Үүрэн аймгийн бүст хязгаарлалдаа айрагдж байсан урдан дөмнөх байгаа. За Завхан аймгийн шилүүстэй сумын Жаргал сайхны Дамчоогийн буурлмар анхаар нь байгаа. За урд талд нь за Батчиргалан Бацангэл өчигдөр соёл өөр их зарлагдаж оролдож байгаа 6 чагсаа одоо 2 эрмэр гараад ирсэн байна да. 86 номертой мордсон улсын бүсийн уралдааны 6-тай эрмэр нь бол 4 дээр байна. За халтар морь нь бол 8 дээр гарч ирсэн байна. За өнгөн дээрээ бол 39 номертой морцсон өнөөдрийн уралдаанд Улаанбаатарын баг Гуннар дүүргийн зоригт ирээдүгийн урдаа хээрмэр нь хөтөлж байна. Ам өөзөн дээр нь Дэлгэрийн буян дөвдхийн урдаа хөрмөр. За 3 дээр нь 24 номертой морцсон сандаг дээр чи Эрдэнэ жаргалын урдан хөрмөр яваад байгаа. 4 дээр Монгол улсын алдарт Галсангийн Болдбаатарын уйсан Бачиргалын Бацангийн урдаа халтар мөр явж байна. За 5 дээр Бэндэрягийн Бацнагийн үрэ алзмар орж ирсэн. За 6 дээр харин Магсрын бэлгүүний онгор мөр орж ирлээ да. За 7 дээр Батмгийн дугуйсрангийн урдаа хээрмэр, 8 дээр дахиад Галсангийн Болдбаатарын уяаны Бачиргалын Бацангийн урдаа хармар алтармар явж байгаа. За уралдаанч галаас ингээ 3 их насны мөр 4 их насны мөр гарч ирээд байна шүү. Эхний 8 мөрөн дотор 4 мөр нь явж байгаа харагдаж байна. За 174 номертой Завхан аймгийн шилүүтэй сум өнгөж Дамбагийн мөрөд үржи урдаа хээрмэр урд нь явж байгаа. Ард талд нь дахиад Завхан аймгийн уяаж Жаргал цагааны дамчаагийн урдан буурлмөр шилгээж байгаа харагдах юм да. 2 хоногийн өмнө Төв аймгийн Зэрэглэн сумын баяр наадамд олон мөрөнд аригдчихсан энэ урдан төмөнөг байгаа. За 200 170 хэдэн номертой байдаг лээ урдан алтар мөрний чинь номер. За 127 номертой алтар мөр 11 дээр явж байгаа. 127 номер Төв аймгийн Эрдэнэ сумын үеж Инхтрийн урдан алтар мөр Намсрын золцсон явцлагын даруулсан орж ирсэн байна. За 256 номертой Дамбадаржагийн Сэдэн судмын урдан хул мөрийн хоёр мөрний өнгөн дээрээ байна. За 291 номертой энэ нөгөө Төв аймгийн Хэнтийн аймгийн Дэлгэр хаан сумын үеач Мөнхтрийн Алтан гэрлийн мөнхтрийн урдан бормороор өчигдөр ингээд хээр соёлоороос яг 60 сайхан туулж орж ирээд өнгөний эд бүрээтэй уралдсаар байгаа. Тэгээд 10 гаргаад орчихсон шүү дээ. За одоо яг нөгөө Цэнхэр мандлын уралдааны замын сайр гаталж байгаа юм байна. За энэ сайран дээр л үлдэж байгаа арын морьтойгоо нэг жаахан дагаад бас урагчиж болно. За нэг 13 морил ингээд урагшаа явчлаа да. Энтийн аймгийн Дэлгэр хаан сумын үеач Алтан гэрлийн мөнхтрийн урдан бормор урд талд нь Дамбадаржагийн Сэдэн содмын урдан уулмар явчихсан. Өчигдөр хонгор халзан шүтлүүрээ ойргдсон да. Дөрөөр урдалсан. За Монгол улсын алдар засрын мөнгөтэй унгаад инколд инхтрийн урдан аймар энэ дунд явж байна. Баян жаргалангийн түрүү аймар ороод ирсэн. За сэрүүд чингийн зэгэл алзан мөрч үлдчихсэн юм болоо да. За 132 номертой зээрдмөрийн дунд явчихсан. Төв аймгийн 10 устын Эрдэнэ хоёрын хөрмөр явчлаа. За 185 номертой хөрмөр орж ирсэн байна. За энэ 185 номер араас орж ирсэн мөр дэнэг да. 185 Хэнтэн аймгийн зэнгэр мандлын хужихмагийн гож шүрэн жулууны жамбал жамсын хөрмөрийг Төмөрбатын шин түрүү ажиллагааны дараас энэ дунд орж ирсэн байна. За урд талд нь 2 300 номертой чи за Адууны инх тавны өвөө мөнгө эрдний номер да 300 номер гэдэг чинь. За Вандал гэцгээгээд 300 номертой. За Мэнд сайхны идэр зээгийн саарл гэдэг юм ба. Сэлэнг аймгийн ерөөс юм гэж Мэнд сайхны идэр зээгийн саарл мөрийг Адууны за Мэнд сайхны идэр зээгийн уйсан хурдан саарл мөр гэсэн бүсэд нэг харагдсан мөрөө гэсэн мөн саарл мөр рүү явжлаа. За Эрдэнэ хоёрын хурдан өрмөрийн дунд явж байгаа. Ард талд нь 248 номертой өрмөр. За 248 чинь нөгөө Багнуурын өрмөр. За тэгж Батнасангийн Бацрангийн хурдан өрмөрийг түүний дөрсөх Батнасангийн нэмсрэн ажиллагааны дараас энэ дунд явж байна. За 19 номертой Монгол улсын тодмон Чимдэржин ганцрын унган номхтой хурдан уулмрын дунд явж байна. За Амгалангийн мэнд үерийн алдарт Гримийн төлийн төл хурдан өрмөр орж ирсэн 285 номерт энэ Төв аймгийн Эрдэнэ сумын ойд харагдчихсан. Өнгөрсөн жил Төв аймгийн Эрдэнэ сумын ойд өндөр ширээтэй ойд харагдсан гэдэг байна хурдан цагаамар. За Алтан газар мэндийн алтрын төлийн төл хурдан бормор орж ирсэн. 285 номер юм болоо да. Хүүхдийн номер. За 285 номертой хурдан бормор. За сумдын өнөөдөөс олон орсон мөрдөө энэ цагаамар. Төв аймгийн Баян дэлгэр сумын Намсражийн базар сэрэнгийн хурдан бормор. За Валчны муралдаанчтай. За энэ биш дээ. 280 хэд борморны номер. За 285 бол биш шүү. За 285 номертой. За тийм байна. 285 номер Төв аймгийн Баян дэлгэр сумын гэж Намсражийн базар сэрэнгийн хурдан цагаамарыг Баяр Буянбаатар урьдчилан даруулсан орж ирсэн юм байна. За 114 номертой хоёрмор саран цууртай 3 доод домогтой. За 114 номер чинь түрүүн зарлагдаж байсан да. За Бадмын инквери хурдан хоёрмор юм байна. Сумандаа дөрвөөс өндөр ширээтэй 100 жилийн ойд харагдсан. Бадмын инквери хурдан хоёрмор юм байна. За урдталт нь Төв аймгийн арга ус сумын үеач инквери хурдан хөрмөр яваад байгаа хаа. 185 номертой хурдан хөрмөр. За Хэнтэн аймгийн зэгэр мөлсөн юм шүрэн жилийн жамбал замцын хөрмөр юм биш байна. Хин дээр яваад байгаа ганц хөрмөр. За одоо үргэлжлэе. Нэг 16 номер хөндийг явчихсан шүү. Их насны мөрдийн уралдаа ер нь замынхаа тэгдэндээс өнгөрөө явж явахад. За ганц онгор мөрөл хийн дээр яваад байгаа харагдаж байна да. Ганц эгэл онгор дуу. За 002 номертой юм байна. Нийслэлийн алдарт үеч Инхтэвний Батцгийн урд онгор мөр юм байна. Улаанбаатарын лах дүүргийн үеч Инхтэвний Батцгийн урд онгор мөр явж байна. За налаагаас ч харин нөгөө хурдан буурал мөртэй Инхтэвэн гэж мундаг үеч байсан шүү. За налахын инхтэвний муу юм байна. Налахын инхтэвний Батцгийн урд онгор мөр орж ирсэн байна. Улсын байр наадамд 1995 он тухай хурдан буурал мөрөн 6 дурлуулж ирсэн шүү дээ. Тойруулгаа 2 алзан мөрийг дараагаараа ороход. За 127 номертой алтар борч ерэн жаахан хойшлол байгаа харагдаж байна да. За 127 номертой Төв аймгийн Эрдэнэ сумын инхтрийн урд алтар мөрийг Намсрын золзын явсан ингээд жаахан удаан дохон болчлоо доо. За урд талд нь 132 номертой өрөмөр энэ Төв аймгийн арга сумын гэж Эрдэнэ хоёрын урдан өрөмөр байх хэвээр. За 17 номертой Монгол Улсын алдартай Сосрын мөнгөтэй байсан өнөө жилийн Төв аймгийн Баянжирган сумын байр надын рүү Инх болдын инхтрийн урдан өрөмөр нь явж байна. Зориг Татрын тэнгисийн урдан өрөмөр. За урагшлаа. За нэг 13 4 мөрийг нээд байгаа юм байна шүү. Энэ 15 16 дээр явж байгаа мөрийг харууллаа. 10 усны урдан өрөмөр. Инх болдын инхтрийн өрөмөр. За бөөгнөд л байгаа да. Энэ 10 хэдэн мөрөн дотор чи Монгол Улсын алдартай галсан юм бол дотор аргагүй нэг их насны мөрийг уйдаг хүн гэдгийг харуулж дөрвөн мөр багтаачаад байгаа шүү дээ. Энэ дунд бол ер нь дөрвөн мөр хувааргнаад байгаа харагдаж ирсэн. За 300 номертой саарлал Сэрэнг аймгийн ерөөсөн минь гэж Минт сайхны идэр зээгийн саарлал гэдэг мөрч ингээд хойно зэрэг нийжлээ дээ. За 300 номер бол Адууны инх тайвны мөнгө эрдэнэл уралдаанчдын номер байх хэвээр. Минт сайхны идэр зээгийн урдан саарлал үсийн нэг харагтад өмнөх Отхон Баярын Анхбаатар гэдэг уралдаанч унаад ингээд 12 рүү орж ирж байна. За 291 номертой бурмар урталд нь яваад байгаа. За эн чинь нөгөө Хэнтэн аймгийн Дэлгэр хаан сумын үеч Алтан гэрлийн мөнгөтрийн урдан бормор байж таарна. За 174 номертой Завхны хурдан хээрмэр онголд яваад байгаа. За 174 номертой Завхан аймгийн Завхан мөнд сумын үеч Дамбагийн бүрдэрчийн хурдан хээрмэр байраараа бол 5 11 дээр явж байгаа юм байна. За 10 дээр нь Батмөнгийн дугуйр сүрэнгийн хурдан хээрмэр явж байна. 9 дээр Батсангэлийн халтар мөр нь явж байна. За 8 дээр бол 173 номертой Жаргал сайхны дамчаагийн хурдан буурлмөр, Завхны хурдан буурлмөр явж байна. За 256 доо Содын хурдан хулмөр 7 дээр байна. Төв аймгийн сэргэлэн сумын гэж Дамбадар жагийн зэдэн зудмын хурдан хулмөр 7 дээр байна. 6 дээр Монгол Улсын алдарч Бэндэрягийн Батсанагийн хурдан хүрээ халзамар байна. 5 дээр нэг үеэн дээрс мордсон Батчиргалын Батсангэлийн хурдан хээрмэр байна. За өнгөн дээр бол 39 номертой хурдан алтармөр өнөөдрийн уралдааныг нь хөдлөөд байгаа да. Улаанбаатар хотын багнаар дүүргийн гэж Зоригт ирээдүгийн хурдан хээрмэр өнгөлөөд байгаа. За аман үзүүн дээр 04 номертой Максрын бэлгүүний урд хонгор мөр явж байгаа. За 24 номертой тэр бүртгэл зөрчөөд байгаа. Хэнтэн аймгийн Зэнгэр малцын хуучин багийн сандаг дэрж Эрдэнэ жаргалын хул гэсэн байгаа даа. Өсгийцгаа хөрмөр ингээ аман үзүүн дээр болж байна. За Максрын бэлгүүний урд хонгор мөр 3 дээр 4 дээр Батчиргалын Батсангэлийн урд хээрмэр Төв аймгийн Дүнсүмийн байж Цэнгэгийн урд хээрмэр 2023 оны Аранга аймагт болсон Улсын бүсийн уралдаанд 6 алсан урдаа хээрмэр нь 4 дээр болсон. За өчигдөр соёлын хээрмэр Монгол Улсын толмонлож Банзрагчийн бэлгэдэн мөрлийн унган намхтай урдаа хээрмэр нь 6 алсан. За өнөөдөр халтар мөрөн 4 дээр гарч ирсэн байна. За 064 номертой Дэлгэрийн буян дэгдэхин урдаа өрөм халзан мөрийг Монгол Улсын манлай байж Бат сайхны пүрэв өчрөө ажиллагааг тааруулж 5 дээр гарч ирсэн байна. 6 дээр Монгол Улсын алдарт байж Бэндэрягийн Бат сайхны хүрээ халзан мөр Улсын бүсийн уралдааны нэг айрагтай түмнэх Монгол Улсын тод манлай байж Сумын зүргийн гаавын унган намхтай. За зэгэл алзаа заргных нь төл байх хэвээр. Өндөр алзангийн төлийн төлд одоо мөр шүү дээ. Нурдаа алзан мөр. За 173 номертой Завхан аймгийн шилүүтэй сумын Жаргал сайхны дамчаагийн хурдан буурлмөр өнөөдрийн уралдааны 7 дээр гарч ирсэн байна. 2 өдрийн өмнө сэргэлэн дайрагдсан мөр. За 8 дээр Төв аймгийн сэргэлэн сумын байж Дамдар жагийн сэдэн зодны хурдан хул мөрн гарч ирсэн байна. За 9 дээр нь 174 номертой Завхан аймгийн шилүүтэй Завхан аймгийн Завхан малсан гэж Дамбагийн мөрдөржийн хурдан хээр мөр гарч ирсэн байгаа. За 10 дээр Батмөнгийн дугуйр сүрэнгийн хурдан хээр мөр 11 дээр Хинтэн аймгийн Дэлгэр хаан сумын үеж Алтан гэрлийн мөнгөтрийн хурдан бормор. За 13 дээр нь Сэлэнг аймгийн Ерөө сумын үеж Минт сайхны идэр зээгийн саарлмар гэж байгаа. За одоо 13 дээр нь бол харин Төв аймгийн Дүн сумын үеж Батчиргалын Батсангэлийн урдан алтар мөр гэсэн 13 мөр ингээд яг ингэ ч гэсэн явж байгаа харагдаж байна. За Батсангэлийн алтар мөр чинь ер нь цаашаа мөр гараа явчихж байгаа харагдах юм да. Ингээд алтар мөрөөр нүлдэжлээ. За энэ дээрээ ер нь дуусчих явах шиг байхын согсчлаа урдан алтар мөр. За ингээ 3 мөр нь үлдсэн дээ. За Алтан гэрлийн мөнгөтрийн урдан бормор. За ийм жижигхэн хүүхэдтэй тавиад байгаа юм да энэ. Алтан гэрлийн мөнгөтөр гэдэг байж өчигдөр хээр юм араас мөн сайхан сэлүүг явсан шүү. Азарга эр соёлон. За сүрэ орой эрийг санагдуулам гэж ярьж байсан. Тэр урдаа эр рүү явсаар байгаа. Тэгээд өнгөний 4 5 өрөөд их утгаж уралдаж байгаа араас их нэлээд юм зарцуулж гарч ирээ. Тэгээд 10 мягцаанд орчихсон доо. За тэр л номертой Хэнтэн аймгийн Дэлгэр хаан сумын байж Алтан гэрлийн мөнгөтрийн урдан бор халзан мөр ингээд 13 дээр яваад байгаа. Урдалд нь Батмөнгийн дугуйр сүрэнгийн хээр мөр. За уралдаанч галын 2 мөр 4 мөрний чинд 2 нэг жаах удаан дуу очлоо доо. Батмөнгийн дугуйр сүрэнгийн урд ээр мөрийн гол дээр явж байна. За Монгол Улсын алдартай галсангийн мөр дотор их мөрийг өдөр нь уйдаг хүн шүү дээ. Улсын бүсийн уралдаанд өнгөрсөн жил азарга одоо түрүү айрагт орлуулж байсан. Их насны мөрийг өдөр нь 2 3-аар нь хийждэг хүн шүү дээ. Хурдан хар мөр нь одоо Нэмийн Батмөрийн хар гэдэг мөрийг бол улсын бүсийн уралдаанд 3 өдөр хүлээж улсын баяр наадамд айрагдуулж байсан. За өөрийнх нь урдан хар мөр бол Баян аймагт аймагт болсон улсын бүсийн уралдаанд түрүүлсэн. Хол түрүүлээд Бэндэрягийн Батсанагийн урдаа ер нь ам үзүнд урдалж байсан гээд их насны мөрийг өдөр нь уйдаг үеч 2 мөрөнд гараад ирчихсэн байна. За одоо 04 номертой Максрын мэлгүүний урдаа онгор мөр хөтлөөд эхэлсэн. За Гүнсэнгийн ганагийн одооны ихтэй гэдэг бохойн урдаа эцэгтэй урдаа онгор мөр орчихсон. Монгол Улсын алдарт байж Дорнод аймгийн цагаан аваа сумын үеч Гүнсэнгийн ганцлууны одооны ихтэй эцэгтэй юм урдаа онгор мөр өнгөн дээр гараад ирсэн. За 064 номертой Монгол Улсын тод манлай үеч Нацгийн ногдоржийн унган намхтай урд бүр алзан мөр Дэлгэрийн буян дэгтгэхийн урд үрээ алзамар ам үзүүн дээр нугаа наа талд нь Вандгаа додын унган дамхтай. За дандаа улсын золтнуудын унгаа адуунууд байна да. Цэнгэгийн ээрмэр чи харин энэний унтамтай адуу юм бол доо. За Баярын Батрын унгаа адуу юм байна шүү урдаа ээрмэр. За 3 дээр байгаа. За Бачиргалын Бацангийн урдаа хээрмэр нь 3 дээр. За Бэндэрьягийн Бацанагийн хүрээ алдсан мөр чи харин. За 24 номертой нөгөө хүрээ өсгөж байгаа өрмөр чи үлдсэн. Бэндэрьягийн Бацанагийн хүрээ алдсан мөр чинь 5 дээр юм байна. За Жаргал сайхны дамчаагийн буурал гэдэг чинь мөн ч урдан төмөнөх байна да. 4 дээр байгаа. За Бачиргалын Бацангийн хурдан хээрмэр нь 3 дээр. За өнгөний мөр бол Гүнсэн ганагийн адууны эцэгтэй ам үзүүний мөр бол Ачцгийн догдорч унгамөр. Айргийн 3 хээрмэр бол Баярын Батрын адууны мөр. За Төвшин жаргалын унгамөр юм байна ер нь бол. За Хэнт аймгийн Нөрөлсөн сумын гэж Мөнхбаатарын Төвшин жаргалын унгамөр юм байна да. Хурдан онгормор бол ер нь. За эцэг талдаа бол Гүнсэнгийн ганцлууны адууны удамтай. За Дашцүгийн догдорч унган адуу Монгол улсын манлай байж Бацаагны хөрөө өчрөө байсан Дэлгэрийн мөн дэгтгэхийн урд хүрээ алдсан мөр өнгөн дээр гараад ирсэн. За ам өөзөө Максрын бэлгүүний онгор айргийн 3 дээр. За бас нэг жаахан эвгүүд догол гарсан шүү. За 3 дээр нь Завхан аймгийн шилүүсээс юм Жаргал сайхны дамчаагийн урдан буурламар утсан 4 дээр Бачиргалын Бацангийн урдан хээрмэр. За 5 дээр нь Бэндэрьягийн Бацнагийн урдан хүрээ алдсан мөр. 6 дээр 174 мөртэй Завхан аймгийн шилүүс Завхан аймгийн Завхан манлай сумын Дамбагийн бүр дөржийн урдан хээрмэр. За 7 дээр 256 номертой Дамбар Жагийн Цэдэн зулмын хурд хулмар явж байгаа. За 8 дээр 300 номертой Мэнд сайхны эдэр зээгийн урдан саарламар. За 8 дээр 039 номертой хөтлөөд байсан урдан халтрамар чинь 9 рүү болчихсон юм байна да хойшлоод. За зоригтын ирээдүгөө урдан эрмэр Улаанбаатар хотын багнууд дүргийн зоригтын ирээдүгөө урдан халтрамарыг Санжаа дөржин үүр цаг ойцлогыг тааруулсан ингээд 9 дээр болсон байна. За суух янзгаа хойшилцгаасан баха. За өтлөөдөөс алтар зоригтын ирээдүгөө алтармар 9 дээр ганцаараа энэ дээр болсон. За одоо Жаргал сайхны дамчаагийн урдан буурлмар өнгөлөө дахиасан түрүү шилгээж байгаа харагдсан шүү буурлмар гэмтэй шүү өнөөдрийн уралдаанд өрнө. За Дамбар Жагийн Цэдэн зодмын урдан хулмар 8 дээр. За 173 104 нэг уяаны түмэн нөхөд юм байна. Завхны 2 түмэн нөх ингээд түрүү ам ууз болж эхэллээ. Энтэй аймгийн зэгэр мандалсан мэнд 100 жилийн баяр наадмыг завхны нэг уяаны 2 түмэн нөх нь өнгөн дээрээ болоод ард нь манлай уяач Пүр өчрөө уяаны хүрээ алдсан мөр. За 4 дээр Максрын бэлгүүний онгормор. За 5 6 дээр бол Галсангийн Болдотрын уяаны хээрмэр хүрээ алдсан мөр гарч ирсэн. Батчиргалын Бацангийн урдан хээрмэр Монгол улсын алдарч Бэндэрьягийн Бацнагийн хүрээ алдсан мөр ингээд 5 6 дээр болж ирсэн байна. За 4 мөрний яваадсан нэг 2 мөрөнд үлдчихлээ. 2 мөрөнд 5 6 дээр байна. За Сэлэнг аймгийн Ерөөсмийн Мэнд сайхны эдэр зээгийн урдан саарл гэдэг чинь өнөөдөр бас уралдаж явахаар хойноос сайхан тулаа гараад ирсэн урдан саарл мөр ингээд 7 дээр байгаа. За Монгол улсын алдарч Бэндэрьягийн Бацнаа гэдэг нь бол энэ жилийн Могой жилийн босгон дээр Монгол улсын алдартай байдаг эрхэм зүйлийг гардсан. За өнгөрсөн жилийн Баян аймагт улсын бүсийн уралдаанд хээрмэр нь одоо улсын төмөнөх саарламар хээрмэр хоёрын дунд нь орж аман үзүүлсэн шүү дээ. За хурдан хээрмэр Монгол улсын тод монлож Банзаршин бэлэг дэмбэрлээ хурдан хээрэмдэл хурдан хээрмэр ер нь улсын бүсийн уралдаанд мөн ч одоо харагдсан да. За энэ цаг үеийн бас л даастай төмөнхийн эзэн Бэндэрьягийн Бацнагийн хүрээ хаалцсан мөрний нороод ирчихсэн ингээд 5 руу орж ирж байна. Бачиргалын Бацангийн хээрмэр нь 6 дайр. За Баярын Батрын унган хурдан хээрмэр нь 6 дайр. Тодмонлоо байж Гавигийн унган хүрээ алдсан мөр нь 5 дээр. За завхны хурдан хээрмэр ч одоо айл зүгийн унган мадуу юм бол доо. Урдлыг нь Мөнхбаатарын Төвшин жаргалын хурдан онгор өчигдрийн уралдаанд азрах төрүүлгсэн шүү дээ. Хэнтэй аймгийн Нөрөлөн сумын байж Мөнхбаатарын Төвшин жаргал хурдан хээр 6 төрүүлгсэн. За энэ хүний унган хурдан онгор мөр 3 дээр байгаа. За Монгол улсын манлай байж Батцаагны бүрөө өчрсөн Дэлгэрийн буян дөгтхийн хурдан хүрээ алдсан мөр нь ам уузүүн дээр. За өнгөн дээр завхан аймгийн шилүүстэй сумын байж 173 номертой мордсон Жаргал сайхны дамчаагийн хурдан буурлмөр нь гараад ирсэн. За буурлмөр гэмтэй шүү. Зөрөөр л да нэг нь хийндэ. Завхны хээрмэр буурлмөр өнгөн дээр гараад ирсэн байгаа. Завхан аймгийн шилүүстэй сумын Жаргал сайхны дамчаагийн хурдан буурлмөрийг сайн бэрийн гаавыг ажиллагаанд харуулсан өнгөн дээр гарч ирсэн. За сайн бэрийн гаавыг уяаны Дамбагийн бүрдэрч хээрмэр нь 3 дээр байгаа. За өнгөний 7 мөрөнд нэг уяаны 2 2 ингээд 4 түмнэх байгаа. За 256 номертой Төв аймгийн сэргэлэн сумын Дамбар Жагийн Цэдэн зодмын урдан хулмар 7 дээр яваад байгаа. Өчигдөр одоо халтрын алтан уягийн адууны хурд онгор үрээгээ Энтэй аймгийн цэгэр мандалсан төг 100 жилийн өмнө байрнаад нь айргийн 4 төртлүүлсэн. За 1991 оны улсын байрнаад нь халтар даган дөрүүлсэн байгаа. Дамбар байгаа. За хурдан хуулмар нэг иймэрхүү хуулмар байсан баг шүү. Улсын байрнааданд 2 харагдсан хурдан хуулмар байсан шүү. Дамбар Жагийн хурдан хуулмар гэж. За Дамбар Жагийн Цэдэн зодмын хурдан хуулмар ингээд 7 дээр явж байгаа. За 7 мөр бол ер нь эгэн ч гэсэн байгаад байгаа шүү. Ер нь хол салсан, их хол салсан. За Жаргал сайхны дамчаагийн хурдан буурлмар өнгөн дээр байгаа. Сайн мөрийн гаавыг ойслог нь харуулж байгаа хурдан буурлмар өнгөн дээр байгаа. За сайн мөрийн гаавыг уяаны хээрмэр нь бол одоо Дамбагийн бүрдэрч хээрмэр нь 5 дээр. За 6 дээр Галсангийн Болдбаатарын үйсэн Батцангийн Бачиргалын Батцангийн хурдан хээрмэр явж байгаа. За 7 дээр нь бол Сэлэнг аймгийн ерөөсөн ингэж Мэнд сайхны эдэр зээгийн хурдан саарлмар араас нилээн зарцуулж гарч ирсэндээ саарлмар тэр л үзүүдэр нөлөөлөхгүй бол ер нь сайхан явдаг түмэн нөхөл 7 дээр явж байгаа саарлмар. За Сэнгээгийн хурдан хээрмэр нь 6 дээр. За Жаргал сайхны дамчаагийн хурдан буурлмар хөдлөөд байгаа өнөөдрийн уралдааныг. За сайн бэрийн гавьгийн энэ дээрээс Мордсон хурдан дөмнөхүүд. За ган хоёгийн бэлэгдэж ган хоёгийн өөрийнх нь унж байгаа юм байна да. Дамбагийн бүрдэрч хээрмэрийг бол ояжийнх нь одоо яг унаа хүүхэд нь одоо унж байна. 4 дээр яваа хээрмэрийг. За дамчогийн хурдан буурлмар нөнгөн дээрээ. За аман үзүү Бэндэрьягийн Бацнаагийн хүрээ алзамар нь гарч ирсэн. Монгол улсын алдартай Баян Хонгор аймгийн Бууцгаан сумын яриад Бэндэрьягийн Бацнаа өнгөрсөн жилийн Баян Хонгор аймагт болсон улсын бүсийн уралдаанд даанга айрагдуул шүтлэн төрүүлгээд их насны мөр айрагдуулаад Монгол улсын алдартай байж эрхэм зүйлийг хүртсэн дээ. За завхан Эрдэнэтэд болсон илгээлтийн эзэдээ улсын бүсийн уралдаанд хээрмөрөө дахин айрагдуулсан. За 2021 оны Сэлэнг аймагт болсон улсын бүсийн уралдаанд бас ононгоо ононгоо хурдан боррог айрагдуулж байсан. Зээр залзамаар айрагдуулж байсан. Ингээ улсын бүсийн уралдаанд их олон айрагтай юм шилдэг сайн байж Бэндэрьягийн Бацнаагийн хүрээ алзамаар галсан юм бол дотор үйж аман үзүүн дээр гаралсан жаргал сайхны дамчаагийн хурдан буурлмар өнгөн дээр байгаа. Айргийн 3 дээр Максрын бэлгүүний хурдан онгормор. За Мөнхбаатарын төвшин жаргалын унган. За эцэг нь бол Гансангийн ганаа нэг адууны эцэгтэй юм хурдан онгормор 3 дээр байгаа. За 4 дээр Манлай уячрын Бацааны бүрүүчрэн зэр далзамар нэг жаах удаан дуу болчихгүй юу? Дэлгэрийн буян төвчний хурдан зэр далзамар нь 4 дээр. За 5 дээр Дамбагийн бүрүүдэрчийн хурдан хээрмэрийг сайн бэрийн ган хоёг ажиллагаанд харуулсан 5 дээр болсон. За 6 дээр за дахиад 6-алчих гэж байгаа юм биш үсттэй. Эн чин Батжиргалын Бацангийн урдаа хээрмэр өчигдөр нөгөө соёолын хээрмэр 6-алчихсан шүү. Хойноос орж ирээд бэлэг дэмбэр тод манлай унган домгтой урдаа хээрмэр. За чих хатгаа тайл байгаа юм байна да зингээгийн урдаа хээрмэр. За 7 дээр Сэлэнг аймгийн Ерөө сумын байж Минцайгны идэр зээгийн урдан саарлмар 8-ын хулмар нэлээ хойшилчжээ. За энэ хоёр гүнжэлгийг гараа тэгээ ерөнхийдөө барайныхаа өдөр өгсөн доо. Зүү хошноо ташаа тэгээ барайны өдөр өгсөн. За 134 алтан дууртаас юм 7 мөр бол хол салсан. Ихэж хурдан байна өнгөний 7 мөр бол ер нь. За 11 мөр бол ер нь игэнчгээд байсан. Тэгээд за арын хулмарны зай хүртэл юм холуулаа явчихжээ. За ингээд энэ 7 мөрний хооронд гал гарсан уралдаан гарна да. За өнгөний 5 мөрний байр солигдож магадгүй. За 7 дээр Сэлэнг аймгийн Ерөө сумын гэж Минц сайхны идэр зээгийн хурдан саарлмар 300 номертой мордсон ингээд 7 дээр орж ирсэн. Хойноос хэрэг оролттой орж ирсэн. За 6 дээр Төв аймгийн Дүн сумын гэж Бачралан Бацангийн алтармар чих хатгаад байгаа шүү дээ. 2023 оны Аранга аймгийн төг 100 жилийн улсын бүсийн уралдаанд 6 дурдалж ирсэн төмөн шүү дээ. Монгол улсын алдар туяач Галсангийн мул дотор ажиллагааг дааруулсан. За энэ зүү хойшоо ташлаг дээр л ирж байна да. Өндөр хүчл одоо хөндлөн гатлах гэж байна. За 5 дээр Монгол улсын манлай байж Батсайхны бүрэн өчрийн үйсэн Монгол улсын тод манлай байж Тацүгэн ногдоржийн унгаа адуу Дэлгэрийн буян дэвтгийн урд хүрэн халзамар явж байгаа. За одоо Америкийн нэгдсэн улс ажил амьдарч байгаа Дэлгэрийн буян дэвтгийн урдан зэр далзамар сумын зам буян дөгтгсөн баг шүү. За зэр далзамар нөөцтэй байгаа юм байна. За Бэндэрьягийн Бацнаагийн урдан хүрэн халзамар чинь өнгөлж яваа чиг хатгаад эхэлсэн шүү. За Завхан нутгийн унган Завхны одоо 2 хүний өмөр Завхны унган адууныг ингээд за Дорнодын цагаан овогийн одоо адууны удамтай 2 төмөнөх ингээд ийм 5 төмөнөх легэнчээд байна да. За хүрээ алзамар буурдмар хоёрын хооронд уралдаан гархан да. За галсангийн бол дотор үзүүр дээр хэр тавих юм бол даа гэдэг харагдан да хүрээ алзамар. За бүтэн бээрээ илүү гараад сэлбэлзээд эхэлсэн. Жаргал сайхны дамчаагийн хурдан буурдмар хөдлөөд эхэлсэн. 2 хоногийн өмнө Төв аймгийн Сэргэлэн сумын ерөнхий боловсролын сургуулийн баяр наадамд уралдаж айраг турдалсан хурдан буурдмар шүү дээ энэ. Аргагүй удам хурдан төмөнөх юм байна. Гаангийн сайн бэрийн гайг байлганд харуулж хурдан буурдмар ингээ хөдөлсөн. За Максрын бэлгүүний онгормор нь одоо очоо зүгдсэн дээ. Ташаан толгой дөрдүүлээд байж байгаа харагдж байна. За буруу талаар нь дайрсан. Хош зүү заа холбоод авсан. За тэгээ өшөө хөлгөөд эхэлсэн дээ. Бүтэн бээрээ илүү гараад эхэлсэн. Максрын бэлгүү авах нь дээ. Сандаг дэржин. За цэрэн дундаггүй одоо зээх үү. Максрын бэлгүүний онгормор чи одоо ингээ тарлаа явчихлаа. Өчигдөр хурдан хэрэг 6 дөрвөлгсөн. Мөнхбаатарын төвшин жаргалын унгаа хурдан онгормор нь ингээд хол сайхан дөрвөлг нь ойлгомжтой болчлоо. Тоос нөрөө төг хөдлөө явчихсан шүү. За хүүхдч мундаг сайхан ундаг хүүхэд байна да. За Максрын бэлгүүний хонгормор Хэнтэн аймгийн Зэгэр мандал сумын Хужхан багийн гойж Максрын бэлгүүний хурдан хонгормор нүүрэнтэй хурдад хаягдсан сумын баяр наадмын хоёр харигтай төмөнийг ингээд хол сайхан дөрүүлж байна да. За Мөнхбаатарын төвшин жаргалын унгаа адуу Гүнсэнгийн ганааны адууны эцэгтэй хурдан хонгормор ингээд төрүүлж байна. За Максрын бэлгүүний хурдан хонгор сан цэрэн дундаггүй зээ өвгийн хурдан хонгормор ингээд төрүүлж байна. За аман үзүү Бэндэрьягийн Бацнаагийн хурдан хүрээ алзамар явж байгаа. За жаргал сайхны дамжаагийн хурдан буурлмар нь аман үзүү Завхан аймгийн жилүүстэй сумын байж. За Бэндэрьягийн Бацнаагийн хурдан хүрээ алзамар айргийн 3 Монгол улсын алдарт байж. Айргийн 4-өр Дэлгэрийн буян төвтгийн зэр далзамрыг Монгол улсын манлай байж. Бацаахны хүрүү өчр үеж 4 турдлуулаа. Тацүгэн догдорж мандаа унгаа адуу. За Завхан аймгийн жилүүстэй сумын байж. Дамбагийн бүрдэрчийн хурдан Завхан мандал сумын байж Дамбагийн бүрдэрчийн хурдан хээрмэр айргийн 5 дурдалж байна. За мөн сайн баярын гавыг өндөрс морцсон хээрмэр 5-лж байна. За Минцяхны идэр зээгийн хурдан саарлмар 6 алчлаа. За Төв аймгийн Дүн сумын байж Батчиргалын Бацангийн хурдан хээрмэр Монгол улсын алдарт байж Галсангийн бол дотор байж 7 дурдлуулаа. Өчигдөр соёолын хээрмэр 6-аас өнөөдөр их насны хээрмэр нь 7 дурдалж байна. За 7 дурдлаа. Улсын бүсийн уралдаанд мөчгэн харагдчих гал байсан морь доод гээд их л хурдан төмөнөгтэй Баярын Батрын унгаа алтармар нь ингээд 7-гоор орж байна. За Сэлэнгийн Ерөөгийн саарнууч мөн ч сайн мөр шүү. Араас их сүргийн уралдаа тэгээд 6-гаар орчлоо. Ерөөгийн саарлмар. За баяр хүргье. Танаа галуу сайхан наадаж байна тийм ээ. Хонгор морныхоо удам өгчлийг. За манай найзын ган хөлөг Хижүүний мөр байгаа. Төв аймгийн Эрдэнэ. Мөнхбаатарын түвшин жаргал унгаад өгсөн үү? Оо тий. Тэдний унгаад. За энэ жилийн хувьд яаж орж байгаа юм бэ? Би хувьд одоо ер нь л суманда нэг хадгалсан да. Өмнөд нэг ганц жижиг шажиг нааданд нэг ам үзүүлсэн. Аа. Хүүхдүүд бас мундаг сайхан ундаг хүүхд байна тийм ээ. Тэглээ манай хөгцөө унж байгаа юм. Манай эдэг бүгдийг нь унж байгаа. Хайрагц эдэг ер нь бүгдийг нь унсаа. За ингээд цэрэн дундгой галганд бас их настай дөрөв. Тэглээ. За баярлалаа. За баярлалаа. Хаавал дүргээрээ сайн бэлгийн гав ийг гэж залуу нөө. Хоёр Сайн баярын гэсэн сайн бэлэг юм байна тийм ээ. бэлэг тий. Хоёр мөртэй ирлээ. Сая буурал мөр маань Сэргэлэнгийн- өчтөр өрчтөр тий сэргэлэнгийн сургуулийн хувьд архич хайргийн гурвар тавьж ирсэн. Өөрөө нурлсан энэ жилийн хувьд. Багангаа төрүүлсэн. Тий. Удам мөгчлөө танах мөрөө. Удам богшил энэ Амгалангийн мэнд хоёрын гримийн төлийн төл. Тийм мөр байгаа. Энэ Эрдэнэ цагааны хүнээр л дамжиж ирсэн. Тэр мөрийг танаа хүүхд унсан байв. Тий, манай өөр юм банд унсан. Тийм байх шиг байна тийм ээ. Тий. За тэр мөрийнх нь удам мөгч. Фермер энэ Срэдер баяр сайхан ахын унгамар. Аа. Зоос ураа эзэн. Тий. Америк бол энэ борын төлийн төлмөр юм гэсэн. Тий. Бидний жам журуутай чанар байсан Тий. тийм ээ. За баярлалаа. За баярлалаа. За баярлалаа өргөө үзэх цагаан танилцуулахгүй. Наа баянгарыг би чарлсан хөө шамсраг амарсан. Гээ уралдаач жаал яваач. За хүрээ алзмар энэ жилийн эдгээр үеийг. Дан уяагаар хийж морджээ. Монгол цай алдар байж Бэндрэгийн батсана гэж хүнээ. Урал уяас ойлгох нь миний хөвч Монгол цай алдар хасан гэж бодоод байж байгаа. За жоохон хойч. Хязааландаа улсын бүс орлоод арилжсэн мөр. Би үр ангаад айргийн дөрвөөр тавьчихсан. Баянгар давхар уяагаар очиод долоолж ирсэн. Тий. Өнгөрсөн жилээр нурлсан мөлөө. Өнгөрсөн жил Баянгарт уралц урсад 10 дотор тавьсан баха. Баянгарт 9-өр орсон. Тийм аа. За баярлалаа. За энэ Срэтрийн бэсэг нунган тамхтай урдаа өрмөр айргийн дөрөв. За баяргаа үзэгсээ өрөө цагаан танилцуулахгүй. Баярлалаа энэ. Завхан үгийн завхан мандал сумын дамбын бүрүүдэр жигд манай ах уугийн мөр байгаа мó. Тий. Өөрөө нутагтаа наад чи одоо ажиллаж байгаа. Морины чэ бид хэд аваад ирсэн. Манайхаас нэг мөр ам зүгээр таваар орлоо. Тий. Энэ жилийн хувьд эдгээр орж байна өрмөр. Энэ хоёр дахь мөр сая бангад ам үзүүлж гисэн ирсэн. Буур мөрө төрүүлэх юм уу? Боор мөрнөө төрүүлгээд. Тэгээ зөв ажилласан. За баярлалаа баярлалаа. За Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын төгс 100 жилийн хойзроос ордон шанс их насны мөрдөө уралдаан 134 алтан дор уралдаад. За Хэнтэй аймгийн Цэнхэр мандал сумын Максрын бэлгүүний ордон хонгормор энэ нөгөө Мөнхбаатарын төвшин жаргалын унгаа одоо юм байна. Тэр 6 өчтөд дөрүүлгсэн. Унгаа урдаан хонгормор хол сайхан дөрүүллээ. За Аман узуунд нь Завхаа аймгийн Шилүүстэй сумын байж Жаргал сайхны Дамчаагийн урдаан хонгормор урдан бууралмор орлоо. Энэ одоо Амгалангийн мэндүүрийн Гримийн төлийн төл өнөө жилийн багангаа дөрүүлсэн. 2 хоногийн өмнө Сэргэлэнгийн сургуулийн хойд айрэгцийн урдан түмэнх ам узуунд оролцож байна. За айргийн гураар Монгол улсын алдартай ш Бэндэрягийн Бацнагийн хүрээ алдсан мөрийг Монгол улсын алдартай ш Галсангийн Болдоотор хийж айргийн гурд оролцсон. Энэ 2022 оны Өрөнгө аймагт тулсан улсын бүсийн уралдаанд хязгаарлан айрагдаж ирсэн. Өнгөрсөн жилийн Баян хонгорын бүст айргийн араар орсон урдан хүрээ алдсан мөр 3. За дөрвөөр нь бас сайн мэлгийн гавьяагийн уян дээрс мордсон. Ам узууны буурал мөртөө нэг уян дээрс мордсон. Завхан аймгийн Завхан мандал сумын гэж Дамбагийн бүр өдөржийн урдан хээрмөр орсон. За энэ хээрмөр бол Срэтрийн баяр сайхны унгамөр юм байна. Зоос урын эзэн. За айргийн таваар бол Монгол улсын мандал байж Бат сайхны бүрэн өчрөө уйсан Дэлгэрийн буян дөгтгөө урдан хүрээ алдсан мөр Монгол улсын доод мандал Ташцүгийн догдорч унган тамхтай зэр талсан мөр таваар орсон. Бүрэн эрхэт Монгол улс ардын хөвсөдийн түүхэн яруу алдарт 104 жилийн хангантай аймгийн Цэнхэр мандал сумын түүхт 100 жилийн их баяр цэнгэл наадмын хурдан их насны мордын уралдаан төрүүлж аригдсан мордын төгөлдөр цолыг дуудъя гэвэл Хангантай аймгийн Цэнхэр мандал сумын харьяат сумын алдар дуяач Максрын бивний хонгор төрөө магнаад хурдалж Завхан аймгийн шилүүстэй сумын жаргал сайхны дамчаан буурал аман хөзөнд хурдалж Баян хонгор аймгийн бууцагаан сумын Бэндэрягийн Батнасангийн хүрэн халзан айргийн гуравт хурдалж Энтэй аймгийн Цэнхэр мандал сумын Нугаар багийн уяач Дэлгэрийн буян тогтхын зар талсан халзан дайргийн дөрөвт хурдалж Завхан аймгийн Завхан мандал сумын Дамбагийн пүрүвдэржийн хэр аргийн тавд хурдалж Эзэн Чингис хааны ичил намын шаргадэл өргөн тэнүү магнаан эрдмийн буян шингэсэн өрнөн үжим цайжинд нь бэрийн шинжин цогцолсон сайхан чихэнд цэрэгдэн цуваан тодорсон төгрөг хархан нүдэнд нь эдрийн золбаан гэлэлцэн имэл хурдан хөлөг мордороо Монгол хүний хэмэр лундаан сэргэж байдаг буган халиун сайхан хонгорын буян хурсан адуун сүргээс дэлхийн талыг дээдэлж ирсэн дэлтэй хурдан хөлгүүд нь хурдан хөлөг мордон хуурын хөгшиг жидэрч байдаг орхон цуваа хүүхдийн хайгийн дуундан сэргэж байдаг эзэн Чингис хааны ичил намын шаргадэл өрнөн тэнэг умагнаанд нэрдмийн буян шингэсэн алтан толиур магнаагаараа агарын салхийг арандэгдэж алаг хоёр нүдээрээ алсын барааг харан ширтэж хайлуур мөнгөн хошуугаараа хазаар юугаа хайлан дэгдэж хайрсан хоёр чихээрээ холын барааг сонсон дэгдэж харлаг найман шандасаараа газрын хөрсийг хөндөр дэгдэж галд идэр бат идэр хурдан хөлгүүд нь энэ билээ. Өмөхрө өтөндөти өцөр гардаа хаян ирво хүлөө хүлөө хомпот омрзинго Эрхэм хүндэт үзэгчид, эрхэм хүндэт наадамчид, Хэнтэй аймгийн Цэнхэр мандалсан булсан байгуулагчны төвөгт 100 жилийн өн хурдан их насны мордын уралдаанд түрүүлж яригдсан мордын цолыг дуудлаа. Байшаагнлыг Исцэрэн Нина нарын гэр бүл үр хүүхдүүдээс 28 сая төгрөгөөр байлж урамшуулж байгаа юм байна. Хурдан мордын уралдаанд түрүүлж яригдсан хүүхдүүдийн унаач хүүхдүүдийн хувцас морины нэмнийг Согоотогийн иргэн мөнх юнтан дүгэрсэр нарын гэр бүл үр хүүхдүүдээс 5 сая төгрөгөөр байлж урамшуулж байгаа юм байна. За мөн түрүү моринд Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын нугаар үгийн малчин Цэдэн содмын Эрдэнэбаатарын гэр бүл үр хүүхдүүдээс уургаар мөн шагнаж байгаа юм байна. За мөн хурдан их насны мордын уралдаанд түрүү магнат уралдсан морины эзэнд Хинтээ аймгийн Цэнхэр мандал сумын Согоотогийн Удсын авраг малчин Чүлтмийн даваа цэрэнгээс хурдан удмын хатуугаар байлж байгаа юм байна.